Энэ энийг урдаа аваад суучих. Энэ шиг. Энэ усыг дээшээ аваад. Ой, нам чадах. Яг гоё шүү дээ. Дэрсэм, thank you. Үу, 302. Бага ингэж сонссон. 302 байна уу гэж. Би дуу. За, ингээд домгийн шувуу үргээж бидний Домгийн шувуу. Юу, домгийн шувуу үстэй. Домгийн шувуу үргээж бидний аялал эхэллээ. Аа. Ийм судал биш үү? 97 оноотой байгаа шүү. Юу 97? Дуугаа чалгаа. Жагсаалтыг чалгаа явуулаарай. За, 97 чамайг сонсъё. Шууд бод натрын дуунаас бодож байгаа юм байна уу? За. Багш нар Натрын эдгээр Энэ багш өөртөө машинтайгаа өөртөө машинтайгаа явж байгаа юм шиг. Бид нар бол Яг 20 илүү нэг юм хачаа гэж юм. За. Сонсож байна уу? Тэрээсээ гарчаад нас дулаахан гүрхэ хавчих гэж бодсон. Дээш харин дулаахан байна гэж тийм бас. Тэгэхээр би одоо маргааш нэг өдөр дулаахан болсон гэж бодоод. За, тэгээ өглөө орой л таараа. Дагавар дуучид байгаа юм байна даа. Даагуур дуучид байгаа юм байна даа. За, миний жижигнэр. Чемодан Спикер. Чемоданаасаа би яагаад энэ тэнэг юм бэ? Өчигдөр бага юм мэднэ гэж тэр бага авсан. Бүгдийг сайхан чемоданаа сайхан. Боож баглаад хөдөө тонж байгаа жоох жоох гаргаж ирж. Хөдөөнөө сайхан жоорлнаа. Контент мод. Өөрийгөө бичиж. Ямар за ороход байвал орлоо. Би нараа ингээд бүгдийг ингээд би эндээс ижих юм бол ингээд Шууд ингээ хоёр хоёр суудлаараа ингээ шууд сэтгэлээ лээ. Юу яамаа. Юу За яа. Юу хийхээ? Зүгээр ингээд өөр өөртөө ингээд хараал явчих. Тийм тийм. Ингээд за хойш нэ. Авра ингээ харахад Очи. Хойш хойш нэг ингээ бариад ингээд ямар юм. Дараа нь 0 илүүгээ рил хийх. Өө яа. Oh my God. Чанган дээр юм аа. Жижиг юм юм жаглах юм. Хангалттай чангалтай нэг. Машины хөгжим шиг шаах юм шиг. Энэ хоёр юм. Энэ хоёр юм. Аа, сүүрлийн ихтэл. Харуул. Аа, гэдэг үстэй. Юу вэ? Хайр минь. Чи наадах нөгөө нэг чихтэй ганцаараа гэж. Шиг. За, ингээ манай эхлэл эхэлж байна. Ямар бүсгүй юм бэ? Үсэ чинь би хүрээ. Hotline baby. Чуулга гэж байхгүй, техник дээр бөглөж. Залуу залуу хүртэх ёстойгоо хүртэн. Зүс зүс зэрэг хүрсэндээ түрдэн. Ирсэн болоогоо мартаж болоогүй борхон охидоо нааш. Дац хэрэггүй, яриа хэрэггүй, ажил монголчууд гэж яриа хэрэггүй. Нүдэндээ суусан мурсаа баячуудаа, буцаа буцаа тэр буцаа буцаа. Би чамайг сэтгэлээсээ хүссэн. Йоо, за амар яа. You're my shawty, baby. I just love you too much. I want you to ask me that. You're my shawty, baby. I love you. It's too much. Shawty над руу хөөрхөн хоёр нүдээрээ мишэн. Sorry бүхий шинжтэйдэд байсан би биш. Shawty намайг хүргэж магтаж ээгөөг мэдчихээн. Shawty намайг унах үед нь босох хийжээ. Shawty намайг дивэж бүжин хөнгөн хэмнэлтэй. Shawty надад тэнэг дуртай надад чиглэлтэй. Shawty got the face сархад энд үлдээ. Shawty got the cake надаар үргэлж хэдүүлээ. Ay, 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 excuse my French, but we're fucking on the couch, we're fucking on the table, we're fucking in the plane, we're fucking in the restaurant. We fucking every day In every way. Shawty гарнаас гадахгүй би өөртөө итгэлтэй. Shawty намайг үзэх бүр би дүүрэн тэнгэр дээр. Shawty намайг үргэлж нэгэн тоглох хүсэлтэй. Shawty намайг үзэх бүр би өнөр шидэлтэй. Shawty нүдэнд төлөвсгöd зэштэй. Shawty дансаа хоолой шоп Монгол хэсэгтэй. За нүүр. Нүүр тул цооц. Юу гэж чагаасан ч би бүрэн бэлэн байна. But now we're here we go, 'cause I really know чи надад хайраа хийж шүү. Ямар гоё юм бэ? Хоолой хийж. Тэгээд Хамгийн гол.. Маргаашийн төлөө. Нэг таван туйлаг байсан чинь Ичсэн байж чадахгүй. За ингээ Майхангаа зогсохоо явж байна. Энэ ингээд явж байна. Майхангаа зогсохоо бо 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 бо. Йоо, хүчтэй байна. Аймар бяртай байна. Бараг 100 гаруй руу гарч байгаа юм. Сая жоохон хэтэрхий дуудаад хоол. Үу эн чинь нээл ирээд шүү. Тийм. За манайх майхангаа ингээд барьчихлаа. Манай майхан юм байна. Энэ хэний майхан вэ? За энэ ням ням өдрийн майхан байна. За энэ хэний майхан бэ? За эдгээр ингээ майхангаа барьж байна. Тамир майхангаа олохгүй байгаа гэсэн. Эж. За ингээ манай дөрөв дэх майхан баригдаж байна. Аа байж. Энэ яаж гардаа чи гэж. Ягаа юм. Наа чи арай биш үү? Үгүй яаж исэн юм бэ? За нэрэлгүй урдаас харуул би яаж Та бүхэн ингээ харж гин үү? Аа. Шат хэлээ. Энэ цааш явнаа. Оо цааш явна. Би гурван майхан барьчихсан. Ганц майхан. Ой багш гурван майхан барьчихсан. Дөрөв үзэж дараа. Өө энэ ямар таварцсан бэ? Энэ хэцүү. Наа ширээ сандал чинь багш минийх. Үгүй толгоо. Энэ дотор нүгээр толгоо. Наач нэр арай л далий байна. Тэгэхээр эхнээс нь барьчаа. Ахаа зүгээр сургалцаад хөө энэ угаасаа. За хамгийн том майхан юм байна. Багтаамжтай. Одоо тэгвэл тэгэл тэндээ л мөрөө бөөгнөр гэж үү. За ингээ бид нар ер нь жоохон daarангтай. Daarангтай. Энийг сонирхож байгаа. Миний өгнүүд л ингэ. Энэ хол бичих гэдэг. Тэр нэг факт юм. Манай спикерийг авах уу? Наа чи спикер юм уу? Өдрөө яг ирсэн шүү. Би ч одоо Тэгээд ингэ үзье. Тэгээ 15 Спикер ерөөсөө тэрэгдээд яваад байна. Бараг нээдэн дээр юм давхар. Яг бай бай. Энэ айгу жижигхэн ирнэ нөгөө нэг бэлчээр томтой. Хагас энэ хийжтэй. За онгоцон дээр тавьж байгаа. Над чи ингэ бичих гээд байж Онгоцон дээр тавьж байгаа. Чи уцаа яа. Өөрийгөө бараг Би юунаас тавих вэ? Өөрийнхөө дуунаас. Та нар миний үг ойлгохгүй. Тэрээд ер нь нэг том Монгол хэрэг. Яг гэрт олон байх юм. Яаж гэрээ авч явах вэ? Үгүй яг майхан шиг хэвчдэг юм билээ. Яг ярьсан чи босоо очихгүй гэсэн чинь. Яг зогсож. Би бас Би нээрээ зогсчихдаг. Тэгээд төмөрөн тэгээ сайхан нэршлүүлээ сайхан. Энэ нөгөө хол хичээсэн хол. Улсын хол болчихлоо. Чи ямар Гой сүүл үнэхээр нах. Цай май хүртэл ингэж авах юм уу? Бүр амар Үгүй. Бараг 2 минут. Энэ нөгөө цүнхний юмнуудад багш нар мэдсэн. Амсчихгүй юм уу? Тийм гэсэн суугаа ичээд амсахгүй. Харин наадах чи ингээд энийгээр цугуугаар. Энэ сүү гэхдээ аймар тийм хиймэл сүүний амттай тий. Тийм шүү. Бол угаасаа очиод нөгөө нэг хийх зураг ч байхгүй бичлэг ч байхгүй юу ч. За болохгүй. Йоо яаруу үгүй. За. Ажиллаг хоёр залуу юм. Хүний юм шагаа яваад гэх юм да. Гадаас чадгаа өгшөө. Анд гой савж байгаа. Өөрөөх нь ичих. Өөр ядаж. Хошуу нэмэр хийх гээ. За хэлээрэй. Одоо бид нар хошуу нэмэр хийх гээ ирсэн байна. Үүдийг хөгжүүлж идчихсэн. Hi vlog. Өө ямар хэцүү. Цэвгээ тэгээд яг уу эндээ нэг хийгээд өөр тогоонд нэг хийх. Энд нэг хийчихье те. За. За манай Тэр анаад өгдөг юм. Аа чи ер нь уг нь гоё юм биш үү те. За манай туслахууд. За би яг уу үйлчлэгч хийё. Шох. За Guys, энэ хоолнд оролцоогүй хүмүүсээр аятайг байгаа. Тэгээ үйлчлэгч гэдэг юм шүү. Өө. Нээц мах хөшиглөх гээд хөшиглөхгүй мах хийнэ гэдэг юм байна. Чи жижиглэх юм энэгээрээ суугаа. Аль хэсүүд яаж витамин дуу нэг хонжоо задалж байж байгаа. Хоёр байдлаараа жоохон Надаас үүддэг үг наашир гэд сонсогддог байсан. Надаас Чай уух уу? намайг чи сонсдог байсан. Оо ёо. Би зүгээр тэр гэж чинь байх чамайг зовоод. За бид хүмүүс хэвтэж байгаа голлогдоод хөөгдлөө. Нөгөө нэг би цовин нөгөө би цовин болохоор ингэж төмс хэвтдэг. Тэгсэн чинь харин төмсөө салаач гэхээр нь ингэж хэвтсэн чинь үгүй байсан байна. Харин ийм их хэвч байсан байжээ. Хувийн төмсний салаач хэрчгүй. Тэгээ жижигхэн хэрччих тэр чинь хурдан болж байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь баг алга болчихж шээ төмсний Урдны ганцхан юм чинь ийм ч хэрчих. Цаад болгон чи утга учиртай ёо. Хэрчиж болох юм. Будаатай байвал ийм төрөлж шүү дээ. Будаатай байвал жижигхэн төрүүлж гэж. Тэгээ цуйвангийн мах чинь юм том том нимгэн юм болсон. Тийм гоё жижиг. Манай ахлах тогооч удирдагч маань энд хоолны энэ урд манай Баяагийн хайчаа хорлон байгаа хорлон байгаа. За ингээд 302 цаг подкаст маань ингээд үгээр эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр болохоор 2026 оны 6 сарын 22 тэ 22-ны өдөр байна. За ингээд бид нар байрлах газараа ирээд байрлах газар ирээд төхөөд одоо хоолныхаа ажил ингээд ерөнхийдөө оролцоод бас тусынхаа үүргийг ингээд гүйцэтгэж ерөнхийдөө явж байна. Манай хөвгүүд 0 ухаж байгаа. Тэгээ хөвгүүд маань 0 ухаж байгаа. Ариун цэврийн өрөө. Тэгээ ариун цэврийн өрөөг ухаж байгаа. Охидууд маань энд хүүхдтэй гоё 0 ухаад ирэхэд нь гоё хоолтой байна. Тэндээс Хаяагүй. За. За их юус асуулт болол нэг асуугач юм шүү. За сэтгэгдэл юм л. За. Юу их юм? Харин сэтгэл байхгүй шүү. Харин ирсэн сэтгэгдэл чи ямар байна вэ? Оо энийг байж. Энийг бариад бариад сэтгэлээ тавь шүү. Аха. За ерөнхийдөө бол сэтгэгдэл маш өндөр байна. Оюутан энд аймар гоё байна. Аха. Хоол хийхийг хараа сууж гин. Бас Бид хоёр ингээд бие биендээ ингээд гоё vibe нийлдэг хүмүүс байгаа. Хүүх! Манай. Яа. Энэ их. За. Өндөө өөрийгөө харахгүй. Хоолны энэ их соёлыг базаж тийм ээ. Хоол хийх энэ ур ухаан таны ер нь хаанаас гардаг юм бол? Юу манай удмаас гардаг юм аа. Аа. Хоёулаа хотгоос ирсэн. Аа. Ерөөсөө энэ арай Манай аав чи их те. Ерөөсөө ингээл миний хоолыг голж те. Энэ чинь болохгүй, тэр чинь болохгүй, ингэж хийдгийн, тэгж хийдгийн гэж аягүй их зэмлэдэг байсан. Тэрний хүчинд одоо би ийм зэрэгтэй явдгаа гэж би ер нь боддгийн. Намайг ер нь бол нэрээ хадмынхаас хөөгдөнө мөөгдөнө гэж аягүй их ярьдаг байсан. Би хайгаад байна. За ингээд ийм гоё хоолыг иддэг сэр бол бас азтай юм аа. Тийм шүү дээ ерөөсөө. Би ч одоо ингээл орой ирэхэд нь хоол бэлэн хувцас угаагаас те. Ингээл гэр нь цэвэрхэн те. Ерөөсөө ингээл унтах орон ингээ бэлэн те. Тэврээд унтах хүн хажууд. Хаа нэг батан бат биш шахаад өгчүн те. Нурууг нь найжууд өгчүн, бариад өгчүн. Тийм л хүн шүү дээ би ч одоо. Хэрэгцээг нь хангаад гэж. За тэрийг дараа гэж. Тэр илүү зэзээ энэ влогт манай. За энэ хоёр маань одоо хоёулахнаа гэртээ амьдарч байгаа, бас аягүй жаргалтай байгаа гэж сонссон бас сүүлийн үед. За одоо та хоолоо хийнэ үү гэж. За баярлалаа. Энэ одоо миний цөвөн гоё болох байхаа. За өнөөдөр миний хувьд маш азгүй өдөр байна. Энэ одоо яг ажиллаж байгаа юу те, аймар ингэж бариад яриад байдаг ажил. Өнөөдөр миний энэ ажиллаж байгаа юм уу? Нэг хоол молоо хуурахтаа энийг ингээ бариад ингээ хуурч. Йоо, ASMR юм шүү нэ. Шаш шаш шаш. Үгүй чи ер нь хээрийн хоол гээд контент шамар юм шүү. Оо. Нэг 3 өдрийн хоолоо базчаа тэрийг ингээд 7 7 1 зайтай шахах. За дараагийн влог. Дараагийн влог 7 хоногийн дараа орох болно. Та бүхэн үзэхийг хүсвэл. Өө нөө ноймко ер нь энийг бариад тэр уул руу гараад тэр нөгөө нэг баавгай нэг влог хийгээд байдаг байсан шүү дээ. Алмастай ингээд таарлаа маашаа гэж хийгээд байдаг. Төгс мөгс. Чи асууд нөгөө тамир. За өнөөдөр бид нар ч ер нь нойлын асуудал бол өнөөдөр маш том асуудал байна. За би хоол юм. Нойлын асуудал бол За 0 нойлын асуудал бол ингээд бүр ингээд бидний хамгийн том асуудал болчиход байна. Бид нар майхан асуудал алга. Тийм. Идэж уу хоол хүнс асуудал алга. Уул нь бол тийм урт юм хэрэггүй юм байгаа шүү дээ. Ер нь бол 0 аягүй асуудалтай. Энэ ингээд яагаад байгаа юм бэ? Ингээд Яг гоё учир нь болоо явал та. За. За. Одоо ингээ манай майхан барьж байгаа үйл ажиллагаан дээр ерөнхийдөө бид нар очиж ерөнхий үйл явцыг нь ерөнхийдөө та нарт харуулъя. Яг газар доороос нь газар дээрээс нь Доор нь жоохон байгаа. Газар дээрээс нь та бүхэндээ сурвалжилъя. Манай ингээд 3 5 эр харц хар бор харцахууд гэдэг юу гэдэг л. За очиж бүгдээрээ илүү үг хаяцгаая. Тийм. Сэтгэлийг нь сонсъё. 0 орж байгаа сэтгэл тий. А би бол илүү үг хаяна. За Тамираа. Тамир. За ингээ 0 орж байгаа сэтгэл ямар юм? Нөө хэцүү нөө. За энэ бол маш гоё гэрэлтдэг нойл байна. Өөр хэлэх болов. Ингээ болцсон уу? За баяраа дээр очие. Сайхан. За баяраа. За 0 орж байгаа сэтгэл ямар вэ? Оо за чи гараа. За. Бүр өстэй Одоо юу гэж хэлмээр юм. Юм үгээр илэрхийлшгүй. Та камера гоё. Тийм мэдрэмж байна. Харуулчих. Энэ одоо 0 гэхэд одоо 0 юм гэж. За баярлалаа баяртай. За та өнөөдөр юу идэж уусан бэ? Өнөөдөр өглөө гарахдаа нэг агшаасан будаа өндөгтэй шарж идчихээд. Нэг уураг уучаад гэж. Аха. Тэгээ нэг хэдэн талх явуулсан ардаас. Тэгээд л хүрээд ирлээ тий. Одоо өлсөж гин үү? Өлсөж байна. Ямар хоол хийгээсэй гэдэг. Ямар ч байсан яах вэ? Талах, Хоолны гоё ийм хоол идмээр энэ гэсэн юм бол. А цовинл идмээр. Цовинл идэн. Цовинл ойл тэгээ болов. Цовинл ойл. Өөр юм хэрэггүй юу? Өөр юм. Юу ч хэрэггүй юу? Өөр юм хэрэггүй. Өнөөдөр бол өөр юм хэрэг алга. За. За, зин маань яг юу хийж байгаа вэ? Би юу энэ бас нэг эрэгтэй хүний ажил хийж байгаа шиг. Манай ангийн нөгөө дөрөв дэх банди маань пүүгийг оруулж явж байгаа гурав дахь банди маань. Харин тийм ээ. Би чи энэгээр сайхан янз ном мом зохиолээ. Янз л шүү дээ. Тиймэрхүү л. За, саяын энд яг юу хийж явж байгаа вэ? Би бол энд гараар ухаагүй сэтгэлээр ухаад байж байгаа шүү. За, сэтгэлийн ухаас хийж байгаа юм тийм. Тий. Би бол гараар оролцож байгаа. Яг уу. Ойцон чирэнд яг. Ухаанаа оролдуулж байгаа юу? Ухаанаа оруулж байна. Гар хөлний баясгаж байна. Гар хөлний үзүүрт зарагдаж байгаа. Энэ хажууд математик шааж байгаа шүү дээ. Ухаан болон сэтгэл бие балдирын гурван нэмэлт хүч маань манай Баяраа Тамир хоёр дээр нь ирсэн байна. Яг л биш нэр. Тийм. Шүлцэн чинь волейболын бөмбөг. Хэн? Тэр нэг балаа хэл. Балаа айлын хүүхдээ. Яагаад та? За. За баяртай. За манай нүх нэг иймэрхүү. Одоо энд бид нар 3 хоног баан бас шээнэ. За нэг иймэрхүү нүх байна. За зөв харуулсан. За. За баяртай манайхаа дараа уулзъя. За тэн нэг хоёр амьтан өө ястан нэрээ волейбол тоглол ингээд хар цагаан хоёр тоглол. Наад хүн ингээд унсгах тэгээд ингээд барай. За ер нь эргэн тойрноо нэг харуул найз. За ингээд За бидний байгаа орчин маань хүүх энэ ямар гоё 0 вэ? Аа. Ийм гоё VIP бас 0 бааж хийдэг хүмүүс. Чи Мики Мики дараа ярьсан. За дахиад тэгнэс. Хөөх энэ ямар гоё 0 вэ гэж. За ингээд иймэрхүү байдал орчинд яг үнэндээ амьдрал сайн харагддаггүй. За ийм их майхан. За тэндээс Өлзий ирж байна. Өлзий. За одоо маш их бүрхэг бүүдгэр байсан боловч одоохондоо гоё нар гарсан ч салхитай байна. Юу хийж явж байна? Тэгээ нан чинь тэр 0 мөл бүтээч гээл яваад байна. Энэ нэз юугаараа бүтээх гэж? Тэр гадуур нь тэр майхных нь коридорынх нь шал нь байгаа гэсэн тэрийг олддоггүй тэгэл. Аа тэр нь майхан дотор нь байгаа. Майхан дотор нөгөө майхангийнх нь уудан дотор нь байгаа. Би майхан дотор нь майхных нь ууд байгаа юм. Тийм байгаа. Би тэр хийж. Яна би хийсэн юм шүү. За. За тэнд нэг гурван хөөрхөн охидууд ингээд волейбол гар бөмбөгийг чинь аймар хөгжилтэйгээр гэж хэлдэг лээ. Ямар бөмбөг гэдэг лээ. За мэдээж гар бөмбөг тоглож байна. Гар бөмбөгийг үү? Арьсан бөмбөг гэдэг. Мэдэхгүй. За гар бөмбөг. За ингээ манай гурван волейболчин. За ингээд За ган хүлгийн үржин дэлгэр. Тэр хаана Мөнхжаргалын Нямсүр. За. Азаг яваг үлээ. Энхболдын аз Аз жаргал. Нэг анхаарлыг. Би ерөөсөө нэг ажил сураагүй юм байна За энэ аа хэ ану авагч байлээ. Авгаа л дээ. Авгаа л дээ. Хэ ану. Тэ хэ ану. Үгүй бүтэн. Хуйга ану. Аа за Хуйгагийн ану багийн бүрэлдэхүүнтэй манай дөрвөн волейболчин волейбол тоглох гээд ингээд цугласан байна. Аа шигшээ багийн тамирчин. Тийм. За тэгээ харж байгаа хаа. Би багч бэлчээр томтой ингээд юм. Сэтгэл ямар вэ? За. За хоол хийж байгаа өдр ч танихгүй хүмүүс өдр очиж байгаа. Сонсогны. За намайг дэмжирээ. Аа. Сонсогдохгүй юм барай яваад гэж. Уучлаарай танд би арай чамтай нэг байгаа. Юу аймар муухай байсан шүү дээ. Нүгэлээ зугаалаа. За нэг юм байна. Йоо ямар хэцүү юм бэ наймко. Хэрэг байгаа мó? Найз нь уу? Цөмгэн Цөмгэн. Yeah. За ингээд хоолны үйл ажиллагаа. За яг уу ингээд ерөнхийдөө жоохон бага зэрэг түрлэнгийн цуйван надад бол таалагддаг. За би бас волейбол тогломоор бас санагдаад байгаа. Юу вэ? Лалрын навч хийж байгаа юм уу? Тухаа чи надаа соруулнасаа өгж байгаа ч тий. Хоёр хөшөглөөгүй юм аа. Хөшгөлж. Алаа алдар. За шидэх нь ч бас хайш. За ингээд дараагийн үргэлжлүүлээд тэгж байгаад нэг влогоор уулзаж үргэлжлүүлээд хийнэ. Одоохондоо түр баяртай. Миний хоол үгүй. За одоо шууд хоолны влог үргэлжлэе. Би юм хүмүүс яах вэ? Зүгээр ш. Өөлөн штэ одоо тэг яах. Яах одоо Хээч юм уу? Ваа, төмснүүд нэмэгдэж байна. Манай наад чинь гэсэн тэлэгдэж ш. Яа, далайн махаа гэх юм махаа өгч ш. Мах гинэ оюу. Одоо юугаа хийж болох юм? Тэд нар Би түрүүлж байгаа юм та. Чи бол угаасаа мэднэ л дээ номыг. Аа. Энэ мах жоохон үзэмжгүй ороод. Тийм ээ. Йоо, тэгээд хоёрын оронд халж ирсэн чинь нэг нэг. За, хоёрын оронд ингээ нэг юм. Наадах онгойлгоорой. За, онгойлгоорой. Онгойлгоорой. Амтны давс. За. Би сонстой ширжгэнж мэдэгдэж байгаа юм шиг. Хөөе. Даагуурс нэг суучих байхгүй юу? Газар суу, газар суу. Газар суу харж арай л. А өндөр чи нэ. Суу суу. Шүү. Би үсээ түлээч. Yeah, better than you, look, better than you, look, bitch, better than you smell, better than you taste. Йоо, чи надад дүүрдэг юм уу? Better than you, huh? Зүгээрээ. Bitch, I'm better than you. That's your friend, fuck that bitch, I'm Зэ камер маш олсон юм. Shit no hoes, I got. Хэн нэгэнд нь сэрээ байхгүй юу ил. Миний цүнхэн дотор чемодан дотор. Ил сэрээ байхгүй. Баяраа. За. Би Би нүүрлүү чи халуун болсон шүү. Хөөе. Одоо яах юм? Аягнуудаа авчирч хоол. За ингээ бид нар хоол идэх гэж байна. За, хоол идэж байна. Ядраад тий. За гоё идэж үзүүлнэ. За гуц гуц. За. За захиалах хоол нь ямар байна? Жижигхэн чемодан модрыг адууч. Захиалах хоол нь ямар байна? Аймаар гоё хоол байна, баярлалаа. За Тамир. Баярлалаа, баярлалаа. За за. За манай тогооч тэнд ингээд аяглаа явж байна. За би ингээ хоол идлээ. Ингэсэн ч харагдана манай хараарай. Ингээд арай яа. За. Тэгээ 305 бол. За одоо ингээд хаавал явчих шүү дээ. Гаргаад ирэх шүү. За камерыг цохиж. Хэдэн удаа чаасан? 16 удаа хаагдсан. За болцоо. За болцоо. За ингээд бид нар нэг майхан цугласан байна. За нэг инстант Жоохон одоо айгүй Судлаа тий. Бас өнөөдөр те ядаж ганц өдөр цэнэгтэй утастай байгаад дээрээ. Чадах юмнуудаа хийж л. За наашаа хараа да. За оруулаа л та. Азаа Оо. За байж хөөе. Гороо авч байгаарай инстант. Ой, эдэн за. Hi vlog. За баяраа өгсөн. Юм уу? За. За ингээд дадлага сайхан эхэлж байна. Яа би бичээд байгаа юм. Яг гоо дадлага хийж эхлээгүй ч гэсэн гэж. Бэрээ сууж. За ингээд дадлага мадлага ингээд сайхан эхэлж байна тэгээд. Төлөө. За төлөө. Тэрний мөнгө Cheers. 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 Йоо, энэ ус мэс аа. Явуулаад явуулаад. Бид нар оройн тоолгонд орох гэж байна. Бид нарыг ингэж яхаар Хоёр дахь тооллогонд оройн сая энд нэг хүн бүдэрч унсан. Бүдэрч унлаа сая. За за тоолоод эхэлсэн. 8 9 10 11 12 13 14 4 6 10 11 12 13 14 15 36 37 38 40 41 42 43. Чамайг санасан байна. Зүрх Зүүсэн байна. Мөстө виски хайн дотоо даарсан байна. Талдаа золгосон цум. Санасан байна. Зүрх зүүсэн байна. Мөстө виски хайн дотоо даарсан байна. Дотоо золгосон намайг цоожсон хэрэггүй байсан гэж байгаа чи онцсон. Худлаа байсан үе намайг хайрлаа намайг дуусдаа намайг дуусдаа намайг дуусдаа Та falling down надад ирчихлээ. Гутарч сэтгэлээ би дууссан өдөртөө чамайг санагдахгүй..